За бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдөр сайхан амарцгаасан уу? Сайхан амарцгаа. Их завгүй их хүнд өдрүүд өнгөрч байгаа бах те. Оны эцсгээл бүгд дүнгээ гаргах гал бас ажилчид болохоор ажиллаа шахах гал оны эцс болохоор одоо төлбөр тооцоо нийлэх ёстой, дүн тайлан гаргах ёстой гэл олон ажлууд байна. Дээрээс нь чуулганы ажлууд ч гэсэн олон ажлууд байгаа шүү дээ. Одоо удахгүй өвлийн цугларалт болох чинь. Цугларалтандаа бэлдэж байгаа юу? Бэлдэж байгаа гэдэг нь яаж бэлдэж байгаа гэсэн үг лээ? Залбираад бэлдэж байгаа юу? Биеэл бэлдээд байна уу те? Бас цугларалтандаа хэрэгтэй зүйл байх юм бол туслахаар зүйл байвал цаг бололцоотой залуучууд ч гэсэн бас тусалж болно шүү дээ. Төв чуулганаас хариуцаа хийж байгаа шүү дээ. Ганцхан үйлчлэлийн багийнхаа хийдгийм биш. Цаг бололцоотой байх юм бол тэр ажлууд нь оролцоод бэлдэх юмд нь бас тусалж болно шүү дээ. За хамтдаа залбираад тэгээд эхэлцгээе. Тэнгэр азар төмөн бодис түүнд оршдог бүх ил зүйлийг бүтээсэн амьд оршдог бурхан танд чин сэтгэлээсээ талархаж байна. Та бид нарыг аврахын тулд эзэн Есүсийг энэ газар руу илгээн түүний загалмай дээр урсгасан үнэт хариун цусаар бүхий л гим нүглийг маань угааж өгсөнд талархаж байна. Зөвхөн итгэсэн төдий байхад бурхан та бидэнд мөнх амийг өгөөд өөрийнхөө хүүхэд болох тэр эрхийг өгсөнд үнэхээр их талархаж байна. Мөн энэ газар дээр байх хугацаанд тэр гайхалтай диваажинд орох амьд найдварыг тэгээд амьдрахаар болгосонд үнэхээр их талархаж байна. Мөн эзэн ариун сүнс ажиллаа явуулдаг, хүний сүнс аврагддаг энэхүү чуулгантайгаа нөхөрлөлтөө бид нарыг холбоотой байлгаж байгаадаж үнэхээр их талархаж байна. Эзэн таныг ирэх өдрийг хүртэл энэхүү уг нөхөрлөл дотроо ямагт холбоотой байж байгаад тантай уулзахад та бидэнд туслаарай. Энэ ертөнц эзэн таны ирэхийн өмнөх тэр үе учраас үнэхээр харанхуй бурхан танаас улам бүр холдон амьдарсаар байна. Энэ ертөнцид үнэхээр бид нар тусгаар байгаад гэрэл давсан болоод амьдарч чадхад та бидэнд туслаарай. Бид нарын энэ махбод хичнээн сул дорой, бидний сэтгэл бодол хичнээн сул дорой, хичнээн монхог мэдлэггүй хүмүүс вэ гэдгийг эзэн дэндүү сайн мэдэх үлээ. Тийм учраас ийм сул дорой бидэнтэй бурхантай үргэлж хамт байгаад бид нарт хэрэгтэй мэрэгэн ухааныг, хүч чадлыг буулгаад эзэн таны өгч байгаа тэр хүчээр энэ ертөнцийг сөрөөд амьдарч чадхад та туслаарай. Тиймээс эзэн таныг ирэхээс өмнө хайртай дотны хүмүүстэй хурдхан сайн мэдээг тараагаад тэрхүү гайхалтай диваажн руу хамт орж чадхад та бидэнд туслаарай. 2025 он инхүү дуусч байна. Бид нар бурхан та биднэрт шин цаг хугацааг зөвшөөрнө гэвэл өнгөрсөн онд гаргасан алдаагаа, өнгөрсөн онд гаргасан тэр бүхий л зүйлсээ давтахгүй байгаад харин ч итгэлээр илүү өсөөд бурхан тантай илүү ойр байгаад амьдарч чадхад та бидэнд туслаарай. Өнөөдрийн нөхөрлийн цагтаа эзэн та хамт байгаад энэ цагаар дамжуулан бурхан та өөрийнхөө хүслийг, сэтгэлийг бид бүхэнд илчлээд бурхан таны сэтгэлийг мэдээд амьдардаг хүмүүс болж чадхад та туслаарай. Сул дорой хүний урал амийг та захираад зөвхөн энэ цагт өөрийнхөө хүслийг илчлээрэй хэмээн танаас гуйж байна. Эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Аамен. За номлогчийн 7 дугаар бүлгээс нэг ишлэл олж уншаад тэгээ эхлэе. Номлогчийн 7 дугаар бүлэг Долоогийн 8 дугаар ишлэл байна. Хамт уншия. Хэргийн төгсгөл нь эхэллээсээ чухал, сэтгэлийн төвчээр нь ихэрхүү зангаас ирхэм. За бидний сайн мэдэх үг байна шүү дээ. За үгийн эхэндээ энэ үгийг уншуулж байгаа шалтгаан нь за хэдүүлээ он дуусах яг энэ цаг мөчид амьдарч шүү дээ, тийм ээ. Одоо он дуусахад хэдэн хоног үлдсэн байна? 4 хоног үлдсэн байна шүү дээ. Энэ 2025 он эхлээд их удаагүй юм шиг байсан чинь одоо 4 хончул байна шүү дээ. Энэ 2025 он ингээд баяртай болоод 2026 он ирэх чинь. За тэгэхээр энэ төгсгөлийн яг энэ 4 хоногоо та бүхэн хооштой яаж өнгөрүүлэх чинь? За 2025 он нэгэнтэл баларсан өнгөрсөн юм чинь тэр жигт нь хаяад
яг 2026 он эхлэхээр ёстой хүчтэй шийдвэртэй гоё амьдрнаа гэж бодож байна. Угаасаа бид нар тэгж бодсоор ч ирсэн. Одоо тэгж бодож ч байгаа. Тэгээ би өнөөдөр энэ үгээр дамжуулан аль хэсэг дээр илүү анхаарал хандуулах гэдэг байна гэхлээр оны төгсгөл эхлэл хоёр ингээ хоорондоо их ойрхон зайд байдаг шүү дээ. Тэгтэл бид нар аль нь илүү их чухал ач холбогдол өгдөг вэ гэхлээр оны эхлэлд нь их ач холбогдол өгдөг. Одоо өвлийн цугларалт болно. Тэгхийн бол их үг сонсон, нөхөрлөн тэр дунд бид нар за 2026 онд ингэж амьдрий. За ийм шийдвэртэй амьдрий. Библийг тэд уншия гэж эхэлдэг. Тэгээд эхлээл хэсэг хугацаанд бол их сайн явдаг үстэй. Тэгж байгаа л дундаас нь ингээл замхраал, улам сулраал ингээд алга болчдөг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр эхний хэсэг дээр юу хэлэх гэж байгаа вэ гэхээр хэдүүлээ оны эхлэл рүүгээ шууд орохоос урьдчаад энэ төгсгөл хэсэгдээ жоохон анхаарал хандуулъя гэж. 2025 он дуусаагүй байна шүү дээ. Тэгэхээр яаж анхаарал хандуулах вэ гэхээр энэ үгэн дээр хэргийн төгсгөл нь эхлэлээс чухал гэж байгаа юм. Тэгэхээр төгсгөл нь сайн байх юм бол сайн хэрэг үстэй. Библиэлд тэгж хэлдэг үстэй. Төгсгөл нь сайн байх юм бол тэр үнэхээр сайн дууссан хэрэг байхгүй. Дунд нь яаж амьдрсан ч бай. Төгсгөлөө сайн байж иж тэр өөрөө сайн хэрэг байхгүй. Тэгэхээр та бүхэн 2025 онд мэдээж энэ дотор сайн амьдрсан хүмүүс байгаа. Өөрийнхөө гаргасан шийдвэрийг дээр нэг дүүргийн нөхрөлд оролцсон чинь ингэж хэлээ. Оны ихэнд битсэн өөртөө битсэн захиа байсан тийм. Тэгээд тэрийгэ задлаад ингээд эргүүлээд унссан. Тэгээ 2025 онд би ингэж амьдрын тэр хүн сайн мэдээ тараан тэр хүнийг семинар сонсгоно гэсэн чинь тэгээ Библи уншина гэсэн зарим хүмүүс би 80% нь бас биелүүлсэн байна шүү гэж ярьсан хүмүүс байсан. За та бүхнээс асууя. Түл дээр гаргаж ирсэн шийдвэрээс 80%-ийг нь биелүүлж чадсан уу? За, оны ихэнд гаргасан шийдвэрээс 50%-ийг нь биелүүлж чадсан хүн байл гараа өргөдөө. Арай бага хэлсэн юм уу? 60%-ийг нь биелүүлж чадсан хүн байна уу? Юу болчих вэ? Үгүй миний бодож ирснээс тийс өөр хариулт гараад ирэх чинь. Хардаа яг оны ихэнд тийм шийдвэр гаргалгүй л яг шин сэтгэлээр эхлэлгүй л яг. Гэхдээ хэдүүлээ энэ оны төгсгөл нэг ийм зүйлийг бодцгоё. 2025 онд би хэрхэн амьдэрсэн бэ гэдээ оны төгсгөлдөө жоохон дүгнэлт хийсэн цаг гаргаасаа гэж хүсэж байна. Тийм биш гэж юу? Би ч гэсэн орчуулагчийнхаа амьдралыг дуусгангаа өөртөө жоохон дүгнэлт хийсэн байхгүй. Би яг орчуулагчаар 10 гаруй жил амьдрах хугацаанд би яг ямар орчуулагч байсан, тэр орчуулагчаар үйлчилж явах, амьдарч явах хугацаанд би ер нь юун дээр алдаж, юун дээр онож амьдэрсэн байг өөртөө жоохон дүгнэлт хийгээд өөртөө жоохон хадгалж авсан зүйл байгаа. Би энэ нь сайн байсан юм байна. Тэрэн дээр жоохон дутмаг байсан юм байна гэсэн тийм дүгнэлт хийсэн. Тэгээд дүгнэлт хийж байгаа шалтгаан нь юу вэ гэхлээр хооштой би яг тэр адилхан алдаагаа давтахгүй тулд л өөртөө дүгнэлт хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр та бүхний хувьд гэсэн энэ 2025 оныхон төгсгөл өөрийнхөө энэ итгэлийн амьдралдаа нэг жил туулж ирсэн энэ хугацаанд жоохон дүгнэлт хийгээсэй гэж хүсэж байна. Бусдтай өөрийгөө харьцуулалгүйгээр яг өөрийгөө бурхны өмнө би яаж амьдэрсэн бэ гэдгээ нэг эргэж нэг хараасаа гэж хүсэж байна. Зүгээр л өнгөрсөнд нь нэгэнт л өнгөрсөн юм чинь зүгээр ингээд хайчи. За одоо нэгэнт л бүтлгүй болцсон юм чинь зүгээр ингээд хайчи гэх юм бол биш үү? Бид нөр өөртөө өсөлт нэгсэндээ илүү дээр итгэлийн амьдралыг өөртөө авчирч чадахгүй гэсэн. Магадгүй та бүхэн энэ дүгнэлтийг яг энэ цаг үед хийхгүй юм бол 2026 онд яг адилхан алдаан дээр яг адилхан унаад яг адилхан зүйлийг давтаа явж иж болно гэдэг. Тийм биш гэж юу? За жишээлбэл Библийг би 3 уншин дагээ эхлүүлсэн байж болно. Тэгсэн дундаас нь уншиж чадсангүй тохиолдол гарчлаа. Тэгвэл би яг ямар үед Библийг уншихгүй байгаад яахлаараа би Библиэс холдоод тэр энэ 3 уншиж чадахгүй болцсон юм бэ? Би яг ямархуу процесс надад болоод эсвэл итгэлийн амьдралд маань юу тохиолдоод би энэ дээр бүтлгүүтчихвэ гэдгээ эргэж хараад тэрийг олж харчих юм бол эх жил яах вэ? Тэр алдаагаа давтахгүй байх юм бол би нөгөө 3 унших Библийг унших хуваараа хэрэгжүүлж чадна гэсэн үг байхгүй. Тэглээ. Би нэг даалгавар өгөөдгий. Та бүхэн 2025 он эхлүүлэхэд өөртөө гаргасан шийдвэр, өөртөө гаргасан зорилтуудаа эргэж нэг санангаа 2025 оных итгэлийн амьдралыг ингээд дүгнээд үзээтэл. Тэгингээ бичих ёстой шүү. Зүгээр бодолдоо өнгөрүүлэлгүйгээр за би энэ зүйлийг ингэж сайн хийсэн юм байна. Нэгсэндээ миний итгэлийн амьдралд энэ зүйл дээр бас өсөлт гарсан юм байна гэдэг зүйлээ нэг талд нь бичээд нөгөө талд нь болохоор би 2025 онд итгэлээр амьдрах хугацаанд ийм зүйл дээр би чинь алдаж гисэн юм биш үү дээ.
Энийг ингэж хийцэн байсан бол илүү зөв байж. Эсвэл энэ үйлчлэл дээр би ийм зан гаргасан юм байна штэ. Иймэрхүү зүйлүүд дээр би алдагдсан юм байна штэ гэдгээ жагсаагаад бичээсэй гэж хүсэж байна. Тэгэхээр энэ хоёр жагсаалтын мэдээж алдсан тал нь их гарах гэдэг штэ. Сая 50% дөнгөж 50% гар үргүүлэхэд сая нэг 3-4 үргэсэн 60 гэсэн чи өрөхөө болцсон. Тэгэхээр чин алдсан тал нь их байх гэдэг штэ. Тэгэхээр энийг заавал бичээд зэгцлээсэй гэж хүсэж байна. Та бүхэн залуучууд юм чин зүгээр бодоод өнгөрлөгүүгээр бүр өөртөө тодорхой болгож аваасаа гэж хүсэж байна. Тэгжиж бид нэр ирэх орондоо яг адилхан алдаагаа давтахгүйгээр Бурхны өмнө илүү сайн амьдарч болох юм. Тийм биш гэж юу? Тэгэхээр ингэж өөрийгөө эргэж харахгүй юм бол бид нэр яг адилхан алдаагаа давтсаар байтал цаг хугацаанд яг адилхан өнгөрсөөр байж итэл нэг л мэдхэд эзэн маань ирчин шүү дээ. Тэгэх юм бол эзэнтэй уулзахад ичмээр зүйлтэй зогсож ивэл дээр дэндүү харамсалтай хэрэг болно үстэй. Тэгэхээр манай залуучууд би үгийнхаа эхлэлдээ нэг даалгавар өглөө шүү дээ. Яа гэсэн бэлээ? Бичээрэй гэсэн шүү дээ. Заавал бичээд тэгээ өөртөө ингээд хураагаад аваасаа гэж хүсэж байна. Галаац 6 дугаар бүлэг рүү очиад хий. Зургагийн 4-р ишлэл. Хамт уншия. Харин хүн бүр үйл хэрэгэ шалга. Тэгвэл уг хүн өөрийгөө бусадтай харьцуулалгүй өөрийнхөө сайрхах болно. Тэгэхээр хүн бүр үйл хэрэгэ яг нөө шалга. Тэгэхээр 2025 онд үйлдсэн бүх зүйлээ бусадтай харьцуулалгүйгээр өөрийгөө Бурхны өмнө нэг шударгаар ингээд шалгая. Тэгээд дүн тавья. Тэгээд энэ зүйл дээр алдсан байвал тэргээ эх онд засъя. Ойлгосон биз? Тэгээд итгэлээр өсөөсэй гэж хүсэж байна. Тэгэхээр манай залуучууд энэ оны төгсгөлд байгаа энэ миний дүр төрх чинь өнгөрсөн энэ нэг жилийн хугацаанд би ямар байсныг тэр үр жимсээ хураагаад авчихсан үр дүнгээ өөрөө л ингээ хүрдэж гисэн байгаа байхгүй. Тэгэхээр та бүхэн өөр зүйлд шалтгаглаад ч юм уу тэр тийм байсан учраас ийм байсан учраас гэж шалтгаглах хэрэг байхгүй. Яг тэгэхээр одоогийн энэ байгаа миний дүр төрх чинь өнгөрсөнд үйлдсэн бүх зүйл, сонгосон бүх зүйлийнхаа үр дүнг би одоо л хүртээд яг ийм байр суурьнд байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр хин нэгэнд гомдлох шаардлага байна уу? Ямар нэгэн нөхцөл байдалд буруу өгөх шаардлага байна уу? Үгүй таа. Тэгэхээр 6-гийн 7 дугаар ишлэлийг бас уншийе. Хамт уншийе. Бүү мэхлэгд бурхан элэг доог болохгүй. Учир нь хүн юу тарьснаа л хурааж авдаг. Энэ байгаль дээр болдог хууль үстэй. Ловон тариул ловон хурааж авна, төмөс тариул төмөс хурааж авна. Тарус тарчаад өгөрцийн ургандаа гэж боддог хүн байна уу? Байхгүй үстэй. Тэгэхээр надад итгэлийн амьдралд маань ийм үр жимс гарцсан байна гэдэг чинь өнгөрсөн хугацаанд би өөрийнхөө итгэлийн амьдралд ийм зүйлийг тарьсан учраас л одоо би хураачихсан байгаа гэсэн. Магадгүй би баг багаар залхуурал тарьж исэн бол өөрийн чи итгэлийн амьдрал залхуурал гэдэг үр дүн маш том жимс болчихсон, ургажчихсан байж байгаа. Тийм биш гэж юу? Өөр юун дээр шалтгаална гэж. Угаасаа би тарьсан юм чинь. Би хичээлээ сайн хийгээгүй бол муу дүн авна. Яагаад? Би өнгөрсөн хугацаанд хийгээгүй, хичээлээ хийхгүй байх тийм үр тарьсан учраас тийм үр ургацаа хураагаад авцсан байгаа гэсэн үг байна. Тэгэхээр энэ дээр бүү мэхлэгд гэж байгаа. Зарим хүмүүс энэ дээр мэхлэгдэх гээд байдаг. Яагаад надад ийм сайн үр дүн гарсангүй вэ? Яагаад? Би өөрөө тэгээд тарьсан юм чинь. Тэгэхээр энэ хууль итгэлийн амьдралд ч үйлчилдэг гэсэн. Би итгэлийн амьдралд юу тарина? Тэрийг хурааж авна. Тэнд хуурдаж болохгүй гэдэг хаа. Тэгэхээр манай залуучууд яг энэ цаг үед тэгвэл өөрийгөө эргэж харангаа. Итгэлийн өнгөрсөн энэ 2025 онд би махбодийн зүйлсийг өөртөө их тарьсан байна уу? Сүнсний зүйлсийг их тарьсан байна уу гэдгээс гисэн давхар хараасаа гэж хүсэж байна. Сүнсний зүйлийг их тарих юм бол гарцаагүй сүнсний ямар нэгэн үр жимсийг би хураагаад үр дүнгийн хүртэл явна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр эндээс дүгнэж харцгаад ирэх ондоо илүү их сүнслэг зүйлийг тарьсан, сүнсэндээ өсөлт гаргасан тийм жил байгаасаа гэж хүсэж байна. Манай залуучууд илүү хөсөөд, илүү сайн зүйлийг олж авдаг тийм залуучууд болоосаа гэж хүсэж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо 4 хоногийн дараа 2026 он гээд цаг хугацаа ирнэ. Энэ цаг хугацаанд их гоё зүйл байгаад тах шиг байна. Магадгүй энэ цаг хугацаа ерөөсөө ингэ тасалдаггүй. Оноор хуваадаггүй, сараар хуваадаггүй, 7 хоногоор хуваадаггүй, өдрөөр хуваадаггүй. Ингээд яг адилхан юм шиг хугацаанууд өнгөрдөг байсан бол яах вэ? Хэцүү байх юм шиг байна.
Тэгэлэр энэ хуваагдаад байгаа надад их гоё санагдаад байгаа байхгүй. Одоо бид нар шинэ он хэлэхээр шинэ он гэж ярина тий. Дахиад сар хэлэхээр шинэ сар гэж хэлнэ тий. 7 хоног гэхээр шинэ 7 хоног. Нэг өдрийг өглөө эхлүүлэхдээ шинэ өдөр. Уг нь бол тэр нь зөв. Яагаад гэвэл яг хоо энэ хугацаанд дотор өнгөрүүлж байгаа миний амьдралын хэмнэл бол адилхан байж болно шүү дээ. Өглөө босоод цагаа уулаа, хичээлдээ явлаа, хурж ирлээ, сүмдэр ирлээ, үгээ сонслоо, нөхрөлдөө явлаа. Энэ бүх зүйл бол адилхан үргэлжилж болох ч гэсэн тэглээгээд энэ миний хэрэгжилж байгаа цаг хугацаа өнгөрсөн цаг хугацаагаа хэрэгжилж байгаа юу? Үгүй шүү дээ. Өгөгдөж байгаа цаг болгон шинэ цаг хугацааг надад өгч байгаа байхгүй. Тийм бол эн чинь юу гэсэн үг вэ гэхээр Бурхан биднэрт дандаа шинэ боломжийг өгдөг гэсэн. Тэгж ойлгож хүлээж авч болно гэдэг. Тэгэхээр 2026 оны хэрв биднэрт зөвшөөрөгдөх юм бол Бурхан надад шинэ боломжийг өгч чинь гэж хүлээж аваад өмнөхөөсөө илүү Бурхан руу ойртсон хүн болъё доо, итгэлийн хүн болъё доо гэсэн шийдвэр гаргаасаа гэж хүсэж байна. За Библиэл дээрээс харуул төгсгөлөө сайн хийсэн хүний нэг төлөөлөл байгаа шүү дээ. Хэн блэ? Нэг амар чадaltaй залуу байгаа шүү дээ, тий. Сая тэрэлж дээр ажиллаж исэн чинь нэг залуу би Самсон болно гэлтэгжсэн. Тэгэхээр би Дилилатах гэдэг юм уу гэсэн. Тоглоом болгоно. Магадгүй тэр хүн хэлэхдээ төгсгөлөө сайн амьдаг хүн болёо гэж хэлж магадгүй шүү дээ. Тэгж бодсон ч байж магадгүй би бол тоглоомоор Дилилатах гэж байгаа юм уу гэж асууж байгаа нь эсрэг үсний асуудалд орчвол гэж байгаа байхгүй. Тэгэхээр төгсгөлөө сайн хийсэн хүний төлөөлөл хэм бэ гэхээр Самсон байгаа. Тэгвэл яаж төгсгөлөө сайн хийсэн бэ гэхээр Бурхан Самсонд дахиж сэргэх боломжийг өгсөн биз дээ. 1-р Самуэль 16 дугаар бүлгээс харъя. 1-р Самуэль 16 дугаар бүлэг. Юу 1-р Самуэль шүүгчд 16 шүү. За уучлаарай. Шүүгчд 16. Гайхлаа штэ гэж байна. Яа, Библийг сайн уншчих тий. Шүүгчд 16 шүү. А 16-гийн 20-с 22 дугаар ишлэл байна. Хамтши мөнөөх эмэгтэй Самсон дээрээс чинь филистчүүд гэж барихрав. Самсон нойрноос сэрж би өмнөх шигээ гарч очиод сэгсрээ тайжчихъя хэмэв. Харин эзэн түүнийг орхисныг тэр мэдсэнгүй. Тэгээд филистчүүд түүнийг барьж нүдийг нь сохлоод Газад авчран хүрэл гинжээр дөнгөлөв. Ингээд Самсон шоронд буудаа дээрэмдэгч боллоо. Үсийг нь хуснаас хойш Самсоны толгоон ус дахин ургаж эхлэв. Тэгэхээр Самсон босож ирэнгүүтээ өмнөх шигээ би сэгсрээ тайчи гэж юм шүү дээ. Тэр зүгээр хүмүүсийг зүгээр сэгсрэхэд л зүгээр нисэл чулуулагдахаар тийм хүчтэй байсан юм чинь. Тэгсэн чинь харамсалтай энэ дээр юу гэж юм? Харин эзэн түүнийг орхисныг нь тэр мэдсэнгүй. Бидний итгэлийн амьдралд гэсэн тийм тохиолдол байж магадгүй. Би өстой энийг сайн хийж чадна гэсэн чинь эзэнтэй хамт байхгүй өөрийнхөө бодлоор өөрөө ганцаараа явж исэн үеч байж болохоор байгаа. Тэгсэн Самсон хүч байсан бэлүү? Байгаагүй. Баригдаад, нүдээ сохлуулад, гинжлүүлээд тэгээ шоронд ороод юу хийдэг болсон бэ гэхээр буудаа тээрэмддэг ажил хийсэн баг. Буудаа тээрэмдэн гэхлээр чинь тэр том термийн чулуул өнкрүүлэл төрдөг ажил хийсэн байлгүй. Би ч гэсэн баг бахта нөгөө 10 ингэж термдэж үтсэн байхгүй. Манайх нэг юм термийн чулуутай байдаг. Тэгэхээр тэрийг ингээд дээр нь ингээд одоо саваагаар ингээд эргүүлэх юм бол гол руу хийчих юм бол үүрмэг болоо гарч ирдэг. Магадгүй тийм том чулууг эргүүлдэг байсан байж магадгүй. Тэгингээ 22 дугаар ишлэл дээрээс харуул үсийг нь хусснаас хойш Самсоны толгоон ус дахин ургаж эхлэв гэж байгаа. Энд дээрээс харах юм бол Бурхан Самсонд сэргэх дахин нэг боломжийг өгсөн гэж хэлж байна. Энэ термийн чулууг эргүүлж явах хугацаанд Самсон магадгүй гимсэн бах тийм ээ. Би яаж яваад ийм байдалд орчих вэ? Өнгөрсөн амьдралаа эргэж харсан баг. Тэр зүйлүүдээс л би болсон юм байна. Тэгингээ Самсон юу гэж гойдог вэ гэхээр Бурхан минь та надаа дахин нэг удаа боломжийг өгөөч. Энэ л удаа надад боломжийг өгөөч гэж гойдог гэж 16 дугаар бүлгийн 28 дугаар ишлэл дээр 28-аас 30 дугаар ишлэл хүртэл уншийе. Тэгэхэд Самсон эзнийг дуудан эзэн Бурхан намайг санан сойрхооч
Өө бурхан минь, зөвхөн энэ удаа л надад хүчийг өгөөч. Би хоёр нүднийхээ төлөө филистичүүдээс ганцхан л удаа өшөөгөө авъя хэмээн говь. Самсон дуганыг тулж байсан голын хоёр багны нэгийг нь баруун гараараа, нөгөөг нь зүүн гараараа тулав. Тэгээд Самсон филистичүүдтэй хамт амиа алдъя хэмээн өгүүлж хамаг чадлаараа түлхсэнд дотор нь байсан ноёд болон бүх ард олон дээр дуган нурж онов. Ийхүү Самсоны үхэхтэй алсан хүмүүс нь түүний амьд байхдаа алсан хүмүүсээс ч олон болов. Самсон, өө бурхан минь, зөвхөн энэ л удаа надад хүчийг өгөөч гэсэн чинь бурхан тэр боломжийг нь өгсөн мөлөө? Өгсөн. Тэгээд Самсон амьд байхдаа алсан хүн нь үхэхтэй алсан хүмүүсээс цөөхөн байсан гэж байгаа. Би эсрэгээр нь хэлчлээ те. Үхэхтэй алсан хүмүүс нь амьд байхдаа алсан хүмүүсээс илүү олон байсан гэдэг нь дахин сэргснийхаа дараа хийсэн ажил нь Самсоных илүү агуу байсан гэсэн. Тийм юм бол бурхан та бүхэнд 2026 он гэсэн шинэ цаг хугацаа, шинэ боломжийг өгвөл та бүх яах гэж байна? Самсон шиг үлдэх үү? Эсвэл өмнөх 2025 онд амьдарч ийсэн шигээ тэгэл амьдрах уу? Мэдээж 2025 он нэг муу амьдэрсэн гэж хэлээгүй. Гэхдээ л бид нар илүү итгэлдээ сэргэлт хийгээд илүү итгэлээр өсөж амьдрах шаардлагатай байхгүй. Самсон өөрт нь энэ боломж өгөгдөх үед энэ боломжийг ашиглаж гисэн. Магадгүй Самсон ингэж болно шүү дээ. За би нэгэнтэл өнгөрсөн хүн, би одоо сохор, би одоо юугаа хийх юм бэ? Надад хийж чадах зүйл байхгүйгээд өнгөрсөн алдаан дотроо байнга л гомдлол өөртөө буруу өгөөл тэр дээрмийнхэн чулууг эргүүлсээр байгаад өгсөн ч болно шүү дээ. Тэгэл Самсон тэгээг байгаа. Бурхан минь, надад нэг л удаа дахиад боломжийг өгөөч. Манай залуучууд энэ цаг үед ч гэсэн бурханаас ийм залбирал хэрэгтэй болов. Бурхан минь ээ, надад дахин нэг жилийг зөвшөөрч өгөөч. Дахин итгэлээ сэргээгээд дахиж бурханы төлөө амьдрах тэр хугацааг, боломжийг надад өгөөч. Тэгээд үнэхээр бурхан тэр боломжийг өгөх юм бол манай залуучууд Самсон шиг тэр боломжийг атгаад авах хэрэгтэй. Боломж гэдэг чинь дандаа байдаг зүйл биш шүү дээ. Боломж ингээл байнга л байгаад идэгэн зүйл биш. Бид нар залуу байлаа гэд бид нарт цаг хугацаа их гэсэн үг үү? Ерөөсөө тийм биш шүү дээ. Тэгэхээр боломж байгаа дээр тэр боломжийг бид нар атгаж авах хэрэгтэй. Тэгээ Самсон шиг төгсгөлөө сайн хийдэг хүмүүс болоосаа гэж хүсэж. Энэ 4 хоногийг зүгээр битгий өнгөрүүлээрэ. За нэгэнт өнгөрцөн юм чинь гэд тэр жигт нь өнгөрсөнд нь хаяад хутгалдалгүй. Өнгөрснөөс өөр 2025 онд хийж чадаагүй зүйлээ жигсэн илүү хийсэн 4 хоног болгох хэрэгтэй гэсэн. Илүү их залбирая, илүү их үгэн уншия, илүү нөхрөлдөө оролцъё гэд энэ 4 хоногийг жигсэн байдаг чадлаараа хичээх юм бол бурхан сэргэх боломжийг надад өг. Тэгэх юм бол тэр боломжийг аваад 2025 оноо сайн дуусгаад 2026 оноо жигсэн хүчтэй эхлүүлээсэй гэж хүсэж байна. Ойлгож байна уу? Тэгэх юм бол цугларалтын үг жигсэн өөр сонсогдсон шүү дээ. Сэтгэлээ сэргээцсэн бурхан руу хандуулсан гэмсэн сэтгэлээр тэр үгийг тэр нөхрөлдөө оролцох юм бол энэ тэс өөр сонсогдох болно. Илүү их хүчийг олж авна шүү дээ. Гэтэл өнгөрснийхаа тэр уур амьсгалаар тэр алдаан дотроо гүнгэлсэн тэр байдалтайгаа оролцох юм бол олж авах хүч нь багч байж болно гэсэн. Тэгэхээр энэ 4 хоногийг битгий сул өнгөрүүлээрэ. Самсон төгсгөлөө сайн давснараа итгэлийн бүлэгт бичигдсэн байдаг шүү дээ. Соломон бичигдээгүй тэр бүлэгт хэн бичигдсэн гинүү? Самсон. Еврей 11 дугаар бүлгээс харъя. (32-оос 34 дугаар ишлэл). Замд уншия. Би өөр юу ярих вэ? Гидеон, Барак, Самсон, Ефта, Давид, Самуэль болон иш үзүүлэгчдийн тухай ярил надад цаг хүрэлцэхгүй. Тэд итгэлээр хаанчлалуудыг эзэлж, зөвийг үйлдэн, амлалтуудад хүрч, арслангуудын амийг хааж, галын хүчийг унтраан, элдний ирээс зайлж, буураагаас хүчрхэг болгодож, дайн тулдаанд зоригжин, харийн дайчдыг буулган авч байлаа. Энэ хэсгийг уншихаар нэг л гоё огшоод идэв. Үнэхээр л ялалт байгуулсан хүний тухай бичсэн юм шиг хэсэг байгаа үстэй. Тэгэл тэд яаж ингэж чадсан бэ гэхээр итгэлээр тэд гэж байгаа үстэй. Тэгэхээр өнөөдөр үлдсэн цагтаа юуны тухай сурах чагаа гэхээр зөвхт хүн итгэлээр амьдрна гэдэг зүйлийн тухай төр бодож үзэх гэж байгаа. За Еврей 10 дугаар бүлгээс харъя. Еврей 10
10-ын 34-өөс 39 дугаар ишлэл байна. За өнөөдрийн хамгийн хэлж өгч байгаа сэдв маань энэ байхгүй юу? Харин зөвхт хүн итгэлээр амьдрна. Хамт уншийе. Учир нь илүү сайн мөнхийн өмчтэйгөө та нар мэдэх тул хоригдогсдыг өрөвдөж, эд хорингийг нь дээрэмдэж, тонходж баяр хөөртэй байсан. Тиймд агуу шагнал бүхий итгэлээ бүү хай. Бурхны хүслийг биелүүлээд амлагдсныг хүлээж авахын тулд та нарт төвчээр хэрэгтэй. Учир нь айсгүй нэгэн тун ондолгүй ирнэ. Эс саатна. Харин зөвхт хүн минь итгэлээр амьдрна. Хэрв тэр ухрах аваас сэтгэл минь түүнийг эс таална гэжээ. Бид сүрэл рүү ухрагсад бус, харин итгэж амийг хадгалагсад билээ. Тэгэхээр 38 дугаар ишлэлдэр хэлсэн харин зөвхт хүн минь итгэлээр амьдрна. Өнөөдөр энэ итгэлийн тухай жоохон бодож үзэх гэж байна. Хүмүүсээ биднэрт хамгийн хэрэгтэй зүйл гэвэл юу гэж хэлж болох вэ? Энэ газар дээр амьдрах хугацаанд хамгийн хэрэгтэй зүйл юу вэ? Магадгүй итгэл гэж хэлж байна. Манай залуучуудын баг дотор итгэл гэж баг байдаг үлээ. Тэгэхээр бид нар Бурхныг мэдхээс өмнө бидний сүнс Бурхны өмнө үхмэл байсан байхгүй юу? Тэгсэндээ Бурхантай хамаарлаггүй Бурхны амнаас тасарчихсан байсан гэсэн. Тэр мөнхийн хараал, шийтгэл тэр там руу орохоос өөр аргагүй байх үед бидний энэ сүнс амьтаа болсон зүйл нь юу вэ? Юу вэ? Итгэл шүү дээ, итгэл. Бидний сүнс яаж амьтаа болсон бэлээ? Итгэлээр дамжуулан амьтаа болсон байхгүй юу? Энэ дээрээс зөвхт хүн минь итгэлээр амьдрна гэдэг энэ ишлэл Библиэлд 4 удаа гардаг шүү дээ. Энэ 4 удаа хаана гардгийг манай залуучууд мэдэх үү? За, Библийн хаягтаа нийлээд өгөх хүн байна уу? Хуучин гэрэн дээр нэг номон дээр гарч байгаа. Аль номон дээр гарч байгаа вэ? Хабакук номон дээр гарч байгаа шүү дээ. Дэд хууль дээр бол гарахгүй байгаа. Хабакук 2-ын 4 дээр гарч байгаа. За, дараа нь шинэ гэрээ рүү орж ирээд хамгийн ихний ном Ром номон дээр гарч байгаа шин. 1-17 дугаар ишлэл дээр гарч байгаа үстэй. За тэрний дараа Ром номыг алгасаж явж байгаад нөгөө аль чуулган дээр ирдэг үлээ? Галаат номон дээр гарч байгаа шүү дээ. Тэнд нөгөө итгэлээр хүн зөвтгөгддөг гэдгийг хэлж өгөхийн тулд Галаат номон дээр 3:11 дугаар ишлэл дээр зөвхт хүн итгэлээр амьдрна гэж харж байгаа. Тэгээд хамгийн сүүлд нь сая уншсан Еврэ 10:38 дугаар ишлэл дээр зөвхт хүн итгэлээр амьдрна. За энэ ямар утгатай вэ гэхлээр эхлээд энэ гим нүглээсээ болоод өгчихсэн байсан бидний сүнсэнд амийг өгдөг зүйл нь юу вэ гэхлээр энэ итгэл байхгүй хүмүүсээ. Бид нар юугаар аврагдсан бilé? Итгэлээр аврагдсан шүү дээ. Ойлгоход юм хэцүү байна уу? За Иохан 3 дугаар бүлгээс харъя. Иохан 3 дугаар бүлэг. Тэгвэл Бурханаас тасаржсан байсан бидний сүнс, амьгүй үхмэл байсан бидний сүнс юугаар дамжуулан амьтаа болсон бэ гэхлээр энэ итгэлээр дамжуулан амьтаа болсон. 3-ын 14, 15 дугаар ишлэл байна. Иохан 3-ын 14, 15 дугаар ишлэлийг хамт уншийе. Мойсе цөлд могоог өргөсөн шиг хүний хүүч бас өргөгдөх ёстой. Энэ нь түүнд итгэдэг бүхэн мөн хамтаа байхын тулд билээ. Тэгвэл мөн хамтаа байхын тулд, мөн хамтаа болохын тулд бид нар яах ёстой гинөө? Итгэх ёстой, итгэх ёстой. Тэгвэл бид нарт энэ сүнсэнд маань амийг авчирсан зүйл юу вэ гэхээр энэ итгэл байна. Хүмүүсээ энэ хичнээн чухал вэ гэдгийг одоо би яаж тайлбарлахаа мэдэхгүй байна. Энэ итгэл гэдэг зүйл бид нарт бидний төсөөлж байгаагаас, бодож байгаагаас илүү асар том зүйлийг авчирсан байхгүй юу? Хэрв бид итгээгүй байсан бол яах байсан гэж бодож байна? Хэрв бид нар Бурханд итгээгүй, эзэн Есүс Христэд итгээгүй байсан бол бид нар яах байсан бол? Хүмүүсээ итгээгүй байсан бол бид нар шүүлтэд дор тэр бузар сүнсний иргэшээл дор тэр чигээрээ байж угаад шүүлтэнд ороо там руу орохоос өөр аргагүй тийм хувь тавиланд байсан гэдэг байна. Одоо бид нар төрүүлээд итгээд тэр бүх зүйлээс чөлөөлөгдсөн учраас тэр нь ямар зүйл байсан байдгийг ингээд мэдрэхгүй байна гэсэн. Магадгүй бид нар итгээгүй байна гэж бодъё. За та бүхэн итгээгүй байна. Тэгсэн чи Есүс эзэн агаар мандал дээр ирээд аврагдсан бүхий л хүмүүсийг аваа явчлаа. Тэгсэн би итгээгүй байгаа. Үлдсэн байна гэвэл та бүхэн ямар байх вэ?
үнэхээр аимшигтай байх бол. Үнэхээр бүх зүйлээ алдсан байх бол. Өөрт нь юу ч байхгүй мэдэх болно гэсэн. Тэгээд харамсал, гашуудал тэр аимшиг өөрийг нь хүлээхээс өөр юу ч байхгүй гэсэн. Тэр хүнд ямар ч найдвар байхгүй, ямар ч горилго байхгүй. Хүлээж байгаа зүйл нь мөнхийн шийтгэлэл байна гэсэн. Тэгвэл тэр мөнхийн шийтгэлээс тэр аимшигтай зүйлсээс биднийг чөлөөсөн зүйл нь юу гэхээр итгэл байх нь шүү дээ. Итгэл. Иохан 3-ын 16 дугаар ишлэл байна. Энэ Библийн хамгийн чухал ишлэл үстэй. Хамт уншийе. Бурхан ертөнцийг үнэнхээр хайрлсан учраас цорын ганц хүүгээ өгсөн. Тиймээс хүүд итгэдэг хэн ч мөхөхгүй, харин мөн хамтай болно. Тиймээс хүүд итгэдэг хэн ч мөхөхгүй, харин мөн хамтай болно. Хэлээр Бурхан биднээс шаарддаг хүсдэг зүйл нь юу ах нь? Итгэл байх нь байна. За. Манай залуучууд Есүс Христэд итгэдэг үү? Есүс Христ миний бүх гим нүглийг уучлсан гэдэгт итгэдэг үү? Цөлд тэр могоог шурганы орой дээр Мойсе өлгсөн шиг Есүс ч гэсэн загалмаа дээр өлгөгдөж цусаа урсгаснаар бүх гим нүгэл маань уучлагдсан гэдэгт итгэдэг үү? Итгэдэг нь мөнх амьтаа гинэ. Харин итгэдэггүй нь мөнх ам байхгүй. Итгэдэггүй хүн шүүлтэн дор буюу ял дор байгаа. 18 дугаар ишлэлийг харъя да. Хамт уншийе. Түүнд итгэдэг хүн яллагдахгүй. Харин итгэдэггүй нь хэдийнэ яллагдсан. Яагад гэвэл тэр Бурхны цорын ганц хүүгийн нэрд итгээгүй юм. Тэгвэл юугаар шүүн гинөө? Итгэдэг, итгэхгүй байна уу гэдгээр л Бурхан шүүн гэж байгаа. Тэгвэл итгэдэг хүнд шүүлт байгаа юу? Байхгүй. Тулгах ял байхгүй учраас итгэдэг хүн хаашаа орох вэ? Дивааш руу. Хүмүүсээ энэ жижигхэн зүйл биш шүү дээ. Одоо нүдэнд чинь үзэгдээд гартад чинь баригдахгүй байгаа болохоор л энийг ямар зүйл вэ гэдгийг мэдэхгүй байгаа болохоос биш. Эзэн Есүс ирэх өдөр та бүхэн өөрийгөө юунд итгэснээ ойлгох болно гэсэн. Тэгээ энэ итгэл ямар чухал зүйл байсан бэ гэдгийг та бүхэн ойлгох болно гэсэн. Тэгэхээр магадгүй энэ итгэл нь баттай болоогүй байгаа бол 1-р сарын семинараа бас сайн сонсоорой. Ойлгосон биз? 1-р сарын 12-наас их семинар байгаа. Аврагдаад удсан хүмүүсээс ч гэсэн зөвлөгөө авахар ирдэг шүү дээ. Тэр муу зүйл биш шүү дээ. Яагаад? 1-р Коринт 2-р Коринт 13-5 дээр итгэлд байгаа эсгээ шалга батал гэсэн биз. Яагаад? Хамгийн чухал зүйл энэ юм чинь. Би итгэдэг гэж байгаа хэрнээ үнэхээр Бурхны хүсдэг тэр итгэл биш байх юм бол яах юм бэ? Бурхны хүлээн зөвшөөрөөгүй итгэл байвал надад яана. Тийм биз? Тэгэхээр энэ итгэлээ жигсэн шалгаасаа гэж хүсэж байна. Эфес номн руу очиж үзье. Эфес 2-р бүлэг. хоёрын 1-ээс 3 дугаар ишлэл байна. Хамт уншийе. Та нар алдаа зөрчил гим нүгэл дотроо үгсэн байсан. Тэгээд та нар энэ ертөнцийн замнал ба агаарын хүчний ноёрхогч, дуулуургүй хөвгүүдийн дотор ажиллагч тэр сүнсийг дагаж амьдардаг бай. Тэдний дунд бид ч бас бүгдээрээ махбод болон оюун бодлын хүслүүдээ өөгшүүлэн махбодын хүсэл дачаалуудаар амьдарч байв. Бид төрлөх байдлаараа бусдын адил уур хилэнг хүртэх хүүхдүүд байсан. Хэрв биднэрт тэр итгэл төрөөгүй, итгэл байгаагүй байсан бол бид нар энэ уур хилэнг хүртэхээс ч өөр аргагүй хүүхдүүд байсан байхгүй юу? Энэ ишлэлийг уншаад үзэх юм бол бидний өмнөх амьдрал хичнээн аимшигтай бай гэдгийг мэдэж болно гэсэн. Агаарын хүчний ноёрхогч юу? Тэр сүнснийг дагаад дуулуургүй хүүхдүүдийн хамт махбодын тэр хүсэл бодлуудаа өөгшүүлсээр тэр уур хилэнг хүртэх гээд амьдарч исэн байхгүй. Гэтэл бид нар Есүс Христээр дамжуулан амьд болгогдсон биз? Ингээ 2-ын 8 дугаар ишлэлдэр бидний нөгөө сайн мэдих ишлэл гарч байгаа шүү дээ. Хамт уншийе. Та нар нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан. Энэ нь та нараас бус харин Бурханаас өгөгдсөн бэлэг бөгөөд үйлсээр чинь ирээгүй тул хэн ч өөрөөрөө сайрхаж чадахгүй. Тэгэхээр бид нар зөвхөн энэ итгэлээр дамжуулан энэ бүх зүйлээс аврагдсан хүмүүс байхгүй. Энэ шийтгэлээс, уур хилэнгээс, тэр тамаас итгэлээрээ дамжуулан аврагдсан. Тэгвэл энэ итгэл үнэтэй итгэл вэ нү? Үнгүй итгэл вэ нү?
Тийм учраас Еврей 2 дугаар бүлэг дээр ийм агуу авралыг бид үл хайхраад энэ итгэлээр дамжуулан олж авсан энэ аврал, энэ зүйл чинь үнэнхээр агуу зүйл хүмүүс. Бид нар аврагдсан байгаагаараа л уг нь бол шүү дээ бүх зүйлийг олж авсантай адилхан байхгүй юу. Гэтэл бид нар тэрийнхээ үн цэнийг мэдэхгүй байгаа учраас заримдаа энэ ертөнцийн зүйлсээс болоод тийм ээ өөр зүйл байхгүйгаасаа болоод ч юм уу гомдлоод ч юм уу итгэлээрээ унаад амьдрах тийм үе байдаг. Гэтэл үнэндээ энэний үн цэнийг ойлгох чинээгээр аврагдсан байна гэдэг нь хичнээн талархуу штэ, хичнээн баярламар зүйл бай. Тэр итгэлээр амьдрсан ч бид нар энэ ертөнцийн бүх зүйлийг даван туулж амьдрах боломжтой байхгүй юу. Тэглээ. Энэ итгэлээ улам бүр бат болгоод итгэл дотроо зогсоосоо гэж үсэж. Тэгээд зөвхт хүн итгэлээр амьдрна гэдэг нь аврагдсны дараа жигсэн энэ аврагдсан хүн итгэлээ дагаад амьдрах ёстой хэлж өгч байгаа байхгүй юу. Бид нар аврагдахтайч итгэлээр аврагдсан. Аврагдсны дараа энэ газар дээр Бурхны хүүхэд болоод амьдарч явах энэ бүх цаг хугацаанд биднэрт юу хэрэгтэй вэ гэхээр юу хэрэгтэй ах нь? Итгэл хэрэгтэй ах нь шүү. Бидний аврагдсны дараах амьдралыг юу гэж хэлдэг вүлээ? Итгэлийн амьдрал гэдэг шүү. Итгэлийн амьдрал гэдэг чинь юу гэсэн үг юм? Итгэлээ дагаж амьдрахыг. Нэгсэндээ итгэлээр амьдрахыг хэлээд байгаа байхгүй юу? Итгэлээр амьдрна гэдэг чинь яг тэгэхээр энэ ертөнц чинь нүдэнд үзэгдэх зүйлсийг л дагаж амьдарч байгаа. Тийм биз дээ? Нүдэнд үзэгдэх махбодийн зүйлсийг, энэ материалын зүйлсийг зөвхөн энэ зүйлсийг л дагаж амьдарч байгаа бол бид нар нүдэнд үл үзэгдэх зүйлсийг дагаж амьдардаг байхгүй юу? Тийм биз дээ? Тийм юм бол нүдэнд үл үзэгдэх зүйлсийг бид нар юугаар хүлээж авч ойлгож харж амьдардаг вүлээ? Итгэл. Еврей 11 дугаар бүлэг рүү очие. Еврей 11-ийн 1-ээс 3 дугаар ишлэл байна. Еврей 11-ийн 1-ээс 3 дугаар ишлэл хамт уншийе. Итгэл бол найддаг зүйлсийн маань бодит байдал, харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. Учир нь өвөг дээдс маань үүгээр гэрчлэлийг хүлээн авсан аж. Итгэлээр бид ертөнцийн Бурхны үгээр бүтээгдсэн бөгөөд тийхүү харагдах зүйлс нь үл харагдах зүйлсээс бий болсон гэдгийг ойлгодог. Илэр бид нар итгэлээр дамжуулан энэ бүх зүйлийг харж ойлгож амьдрдаг байхгүй яа. Бид нар үл үзэгдэх юмсанд итгэж амьдрдаг учраас. Харин энэ ертөнц болохоор нүдэнд үзэгдэх зүйлстэй л итгэдэг. Энэ материалын зүйлсийг харж амьдрдаг болохоор бидний харж байгаагаас тис өөр гэсэн. Тэгвэл бид нар энэ ертөнцийн амьдрахдаа энэ ертөнцийн хүмүүсээс өөрөөр амьдрахаас өөр аргагүй. Тэгвэл тэр өөрөөр амьдарч байгаа тэр зүйл нь юу гэхээр бид итгэлээ дагаж амьдрдаг хүмүүс гэсэн. За энэ ертөнц маань эзэн ирэх нь ойртох тусам итгэлээ алдах үе болно. Эцсийн өдрүүдэд хэцүү цаг ирнэ те. Хүмүүс Бурханаас холдно. Тэгээд хүмүүнийхүү газар ирэхдээ итгэл олох болов уу гэж хэлсэн. Хүмүүс улам бүр итгэхээ болох үед амьдрах байхгүй юм. Дараад исэн чинь нэрэл хүмүүс итгэх хэцүү үед улам бүр л ороод ах шиг байна. Одоо юу гэдгийг шинжлэх ухааны хөгжил те. Техник технологийн хөгжил. Дээрээс нь сая одоо бид нарын үед гарч ирээд байгаа энэ хиймэл оюун ухаан гэдэг зүйл гарч ирээл. Дээрээс нь сансар судлалч гэдэг юм уу. Иймэрхүү зүйл гарч ирснээр улам бүр л хүмүүс тийм ээ Бурханд итгэх итгэл нь алдраад ах шиг байх юм. Тийм биш гэж юм. Тэрийг харангаа нэг талаар их айж байгаа. Тэр зүйл ингээд хурдан болчих юм бол хүмүүс Бурханд итгэх итгэлээ бүр илүү алдах байх. Гэхдээ хүмүүсээ нэг баттай зүйл нь юу гэж хичнээн энэ ертөнцийн шинжлэх ухаан өндөр төгжлөөч. Тэр хиймэл оюун ухаан өндөр төгжлөөч, сансар судлал өндөр хөгжлөөч. Тэр хүмүүс Бурханыг мэдэхгүй бол мэдэх ёстой зүйлээч одоо хүртэл мэдээгүй хүмүүс байхгүй. Тэгвэл тэр зүйл чинь тийм ухаалаг зүйл үү? Тэр хүмүүсийн яриад байгаа нүсэр олон том онлууд, дэвшүүлж байгаа санаанууд үнэхээр тийм гайхалтай зүйл үү? Үгүй шүү дээ. Бурханыг мэдэхгүй байх юм бол тэр хүн мэдэх анхын шатны зүйлээ хүртэл мэдэхгүй уг чанарыг нь ойлгоогүй байна гэсэн. Тэгсэн дөө Бурханаар дамжуулан бүтээгдсэн ертөнцид амьдарч байгаа хэрнээ тэрийг нь судлаад байгаа хэрнээ Бурхан байдаг гэдгийг мэдэхгүй байгаа юм чинь тэр хүн ухаалаг хэрэг үү? Үгүй байгаа шүү дээ. Хэлээ. Хичнээн энэ ертөнцийн зүйлсүүд өндөр хөгжсөн ч тэр уг нь бидний итгэлийг бүдрүүлэх зүйл биш байхгүй. Яагаад? Бурханыг мэдэх гэдэг чинь мэрэгэн ухааны эхлэл учраас. Тэгвэл бид нар Бурханыг мэддэг, Бурханд итгэдэг юм чинь тэр хүмүүсээс илүү ухаалаг байхгүй юу? Яг нь техник технологийн хувьд хэрэгжилж байгаа юмсын хувьд энэ газар дээр амьдарч байгаа амьдралын хэв маягийн хувьд хоцрогдмол байж болох ч бид нар шиг ухаалаг хүмүүс байхгүй гэсэн. Тэгэхээр
Энэ ертөнц улам бүр харанхуй бүдүүлэг, дээрээс нь бурхнаас холдох тусам харин итгэдэг бидний хувьд байна штэ. Энэ итгэлээс ахаад улам бүр бурхан руугаа ойртоод амьдрах хэрэгтэй. Тэрийг бурхан биднээс хүсээд байгаа шүү. Хүний хүү энэ газар дээр ирэхдээ итгэл олох болов гэсэн биз. Библиэлээс энэ итгэлийн тухай олоод унших юм бол мэдээж итгэл гэдэг энэ сэдв чинь өөрөө маш том өргөн цар хүрээний сэдв байхгүй. Өнөөдөр тэр дотроос ерөнхий зүйлийг л харах. Тэгвэл аврагсны дараа бид нар энэ газар дээр юугаар амьдрах вэ гэхээр итгэлээ дагаж амьдрах гэсэн. За би та бүхнээс асуу. 2025 онд та бүхэн хэр итгэлээ дагаж амьдрсан бэ? Өөрийнхөө бодол биш, өөрийнхөө арга барил биш. Энэ нүдэнд үзэгдэж байгаа юмсыг дагалгүйгээр хэр итгэлээ дагаж амьдрсан бэ гэсэн. Заримдаа миний нүдэнд үзэгдэж байгаа, надад тохиолдож байгаа зүйлс, миний итгэдэг зүйлс хоёр өөр юм шиг санагдах үе байдаг. Энэ ерөөсөө авцалдахгүй байгаа юм шиг үе байдаг. Тэгвэл та тэр үед хэр их итгэлээ дагаж сонголт хийсэн бэ гэсэн. Манай залуучууд энэ оноод үгнээд эх ондоо илүү итгэлээ дагаж амьдрдаг тийм залуучууд болоосэй гэж хүсэж байна. Хүмүүсээ итгэлийн амьдрал гэдэг чинь итгэлээ дагаж амьдрахыг хэлээд байгаа байхгүй. Зүгээр нэг энэ дээр нэг цаг хугацааг өнгөрүүлээд ингээд амьдрахыг хэлэлгүй. Энэ сураад байгаа үг бүх зүйлийг жинхэнэ итгэдэг зүйлээрээ ойлгож харж хүлээж авч тэр дотор амьдрахыг хэлээд байгаа. Бид нар чинь бурхан байдаг гэдгийг мэдж байгаа. Бурханы бүтээсэн ертөнцийн амьдарч байгаа гэдгийг мэдж байгаа шүү дээ. Тэгвэл тэрийг хүлээж аваад тэр дотор амьдрахыг л хэлээд байгаа байхгүй. Тийм хэцүү зүйл уг нь бол биш. Тэгэлэр манай залуучууд жинхнээс итгэдэг хүн болж амьдраасаа гэж их хүсэж байна. Ааштай ингээд аврагдсан цаг хугацаа чинь нэмэгдэх тусам та бүхнээс юу шаардах вэ гэхээр энэ бүхий л хугацаанд тийм юм бол итгэлээ хэр дагаж амьдрсан юм бэ? Тэрийг шаардна үздэй. Үнэнхээр итгэдэг хүн юм бол тэр итгэлээ хэр дагаж амьдрсан бэ гэдгээс шалтгаалаад хүнлэл тэр бүх зүйл ирнэ гэхээс биш. Аврагдсан цаг хугацаагаа олон жил би одоо 10 хэдэн жил болчлоо гэдгээр шууд ямар мундаг юм хөө. Үгүй байгаа шүү дээ. Тэгэхээр одооноос ахуулаад манай залуучууд итгэлээ дагаж амьдрах тухай маш их бодож байгаасаа гэж хүсэж байна. Энэ итгэлтэй хүнд бүх юм нь амархан болчиход байгаа байхгүй. Итгэлийн амьдралд байна штэ. Заавал сахих хэвээр дөрвөн дугуй гэж бидний баян хэлээд байгаа зүйлсүүд байдаг. Итгэлийн амьдрал заавал сахих хэвээр дөрвөн дугуй. Үг, залбирал, нөхөрлөл, сайн мэдээ. Тэгвэл энэ ямар хүнд их амархан болчих вэ? Өнөөдөр хэлэх гээд байгаа. Итгэдэг хүнд энэ бүх зүйл амархан байдаг байхгүй. Ямар хүн үгээ сайн сонсох бол? Ямар хүнд энэ үг илүү хүчтэй нөлөөлөх бол? Итгэдэг хүн. Энийг яг бурхны үг гэж байгаагаар нь хүлээж аваад итгэдэг хүний дотор тэр үг ажиллаж байгаа нь ч өөр байх байхгүй юу? Тэгэл итгэдэг хүнд 1000 гоё үг 1000 үг зааж өгсөн ч тэр хүнд тус болдоггүй яа. Тэр нь итгэлээр холбогдохгүй байгаа учраас. Еврей 4-р бүлгээс нэг хараадах юм. Еврей 4-ийн 2-р ишлэл байна. Хамт уншийе. Учир нь сайн мэдээ бидэнд тунхаглагдсны адил тэдэнд ч бас тунхаглагдсан. Гэтэл тэдний сонссон үг нь тэдэнд тус болсонгүй. Яагаад гэвэл сонсогчдын дотор тэр үг нь итгэлээр холбогдоогүй ажээ. Биднэрт тунхаглагдсан сайн мэдээ тэдэнд яг адилхан тунхаглагдсан. Гэтэл тэдэнд тус болсонгүй. Тэдний итгэл сүнсэн ч аврагдсангүй, дээрэс нь итгэл нь ч боссонгүй. Яагаад? Итгэлээр холбогдоогүй ажээ. Тэгэлэр энийг бодож үзэх хэрэгтэй. Би одоо аврагсны дараа үгээ сонсохдоо яагаад миний энэ сонссон үг надад тэгж их нөлөөлөөд надад тус болохгүй байгаа юм бол? Яагаад гэж бодож байна? Энэ үг миний дотор итгэлээр холбогдохгүй байгаа байхгүй юу? Энэ үнэхээр Бурханаас надад хэлж өгч байгаа үг гэж, Бурханы үг гэж би өөрөө итгэж хүлээж авч итгэлээр холбогдохгүй байгаа учраас энэ миний дотор тус болохгүй байна гэсэн. Итгэлээр холбогдчих юм бол энэ үг үнэхээр хүчтэй болоод тэр хүн тус болоод тэр хүнд маш их өөрчлөлтийг авчирч болдог байхгүй. Тэр жишээг бид нар хаанаас харах вэ гэхээр Тесалоник чуулганаас харчихад л болно гэдэг. Илч Паул эдхэн 7 хоног байгаад үгийг тунгаглаа явсан чинь тэр хүмүүсийн итгэл зүгээр өсөөдөл үр жим сургуулаад л мундаг болоо явцсан. Яагаад? Сонссон үг нь дотор нь итгэлээр нь холбогдсон. 1-р Тесалоник номноос харъя. 2:13 байна.
Хамт уншийе. Та нар биднээс Бурхны үгийг хүлээн авахдаа үүнийг хүний үг бус харин итгэдэг та нарын дотор ажилдаг Бурхны үнэн үг гэж байгаагаар нь хүлээн авсан. Үүнд бид бас Бурханд үргэлж талархдаг юм а. Тесалоникч чуулганы ахын дүүс нар яаж хүлээж авсан гинөө? Бурхны үнэн үг гэж байгаагаар нь хүлээн авсан. Тэгээ тэр үг нь тэр итгэж байгаа хүний дотор ажилдаг гэж байгаа юм. Тийм учраас жинхнээсээ Тесалоникч чуулганы ахын дүүс нарын дотор энэ үг ажилласан гэсэн. Паулаар дамжуулан Бурхан биднэрт энэ үгээ өгч байна гэд хүлээгээд авцсан учраас тэгээд итгэцсэн учраас тэр чихээрээ сонссон үг нь энэ дотор нь ажилдсан гэсэн. Тэгээд тэр үг нь тэр хүнийг өөрчлөөд өмнөхөөс нь өөр болгоо сайн мэдээ тараалгаад ингээд амьдрцсан гэсэн. Тэгэхээр манай залуучууд жигсэн үнэхээр үгийг сонсохдоо жигсэн итгэлээр хүлээж авдаг залуучууд болоосаа гэж хүсэж байна. Урд ямар ч хүн гарч ирээд үг тунхаглаж болно шүү дээ. Тэр хүн сайн үгийг сайн заадаг байж болно, муу заадаг байж болно. Гэхдээ байж тээ. Итгэлээр сонсож байгаа хүний дотор тэр үг ажилдаг. Жинхнээсээ тийм. Тэгэхээр манай залуучууд тэрийг олж хараасаа гэж хүсэж байна. Тэрийг мэдэрдэг байгаасаа гэж хүсэж байна. Итгэдэг хүн үг хүртэл өөр сонсогддог гэх таа. Дээрэс нь итгэдэг хүний залбирал хүртэл өөр. Мартин Лютер ингэж хэлсэн юм байна лээ. Бурханд итгэнэ гэдэг чинь өвдөг сөхөрхийг хэлдэг юм аа. Энэ их өргөн цар үрээтэй үг юм шиг байна те. Бурханд итгэдэг бол бид нар яах вэ? Бурханы өмнө өөрийгөө сөхрүүлнэ үстэй. Яа, Бурхан чинь төгс хүчит агуу Бурхан, бүхнийг үйлдэх чадвартай Бурхан юм чинь тэр Бурханы өмнө бүх зүйл дээр өөрийнхөө хүслийг буулгаад Бурханы өмнө сөхөрч чаддаг хүнийг итгэдэг хүн гэж хэлж байна. Надад тулгарч байгаа нөхцөл байдал бүх зүйл болохгүй бүтэхгүй юм шиг байна. Гэхдээ Бурхан намайг тэр замаар удирдах байгаа гэдэгт итгэвэл яах вэ? Тэгвэл Бурханд өөрийгөө даатахаа тэгэл амьдрна. Тийм учраас итгэдэг хүний залбирал хүртэл өөр байх бол. Энэ нөхцөл байдалд намайг Бурхан байлгаж байгаа юм чинь нэг утар шалтгаан байна гэд өөрийнхөө нөхцөл байдлыг Бурханд даатах нь үстэй. Үнийг нь үстэй. Тэгэл итгэж чадахгүй бол яах вэ? Бурханд дандаа залбирахгүй, Бурханд даатгахгүй, өөрийнхөө арга барилыг л хэрэглэнэ гэсэн. Үгүй залбирал гэдэг зүйл жигсэн итгэдэг хүнд илүү хүчтэй үйлчлэнэ. Яагаад? Бурханд жинхнээс итгэж байгаа юм чинь тэр залбирлыг Бурхан сонсоод тэр хүнд хэрэгжүүлж өгнө гэсэн. Та бүхэн залбирлынхаа хариултыг жигсэн олж авдаг байгаасаа гэж хүсэж байна. Ямар хүнд илүү их байх вэ? Итгэдэг хүнд. Та бүхэн итгэжхэл юм бол бүх зүйл боломжтой болно гэнэ хаа. Тэгвэл Матай 18 дугаар бүлэг дээр 2 ба 3 бол миний нэрээр хаан цуглана, би тэдний дунд байх болно. Энэ нөхөрлөл дотор тэгвэл хэн байдаг бах нь? Есүс эзэн хамт оршин байдаг. Тэгвэл энэ нөхөрлөл чухал гэсэн үг үү, чухал биш гэсэн үг үү? Үнэхээр чухал зүйл байхгүй юу? Үнэхээр тийм юм бол тэр үгийн дагуу харах юм бол одоо биш үү энэ дунд Есүс эзэн бидний дотор хамт байгаа гэсэн. Тэгэд хин нэгний зүрх сэтгэл дотор ажиллаа хийж идэг гэсэн. Ариун сүнсээр дамжуулан үгийг ойлгуулж өгөө тэр хүнд ингээд тусалж идэг гэсэн. Одоо энэ дунд хэн байгаа вэ гэхээр Есүс байгаа гэсэн. Тэгвэл нөхөрлөлдөө ирэх нь үнэхээр чухал байгаа юм. Тэгвэл хэн тэгж нөхөрлөлдөө ирдэг вэ гэхээр итгэдэг хүн. Тэгэл итгэхгүй бол яах вэ? Тэр нь харагдахчгүй, тийм болгохчгүй, өөрийнх нь сэтгэл тэр нь мэдрэгдэхчгүй, тэрийг ойлгохчгүй гэсэн. Тийм учраас л үг нөхөрлөлдөө ирэх нь хойрог болчдөг байхгүй яа? Итгэхгүй байгаа юм чинь. Тэр нь Бурхан одоо энэ дунд хамт байгаа гэдэгт итгэхгүй байгаа юм чинь. Тэгэхээр манай залуучууд итгэдэг байгаасаа гэж хүсэж байна. Итгэлийн залуучууд болоосаа гэж. Тэгвэл сайн мэдээг жигсэн хин их тараах уу? Итгэдэг хүн. Үнэхээр итгэж амьдарч байгаа хүн сайн мэдээг тараахаас өөр арга байхгүй шүү дээ. Яагаад? Итгэдэг бүх зүйл нь үнэн юм чинь. Хэрвээ энэ хүн сайн мэдээг тараахгүй юм бол энэ хүн аврагдаж чадахгүй. Тийм юм бол энэ хүн дараа нь шүүгдээ там руу орохоос ч өөр аргагүй. Гэдэгт жингнээс итгэдэг бол яах вэ? Сайн мэдээ тараа шүү дээ. Тараалгүй яах юм. Тэгэхээр энэ зүйлүүд хүнд боломжтой болж байна гэхлээр итгэдэг хүмүүсийн дотор боломжтой болоод. Тэгэхээр сая хэлсэн шиг Еврей 10:39 дугаар ишлэлдэр бид сүрэл рүү ухрагсад бус харин итгэж амийг хадгалагсад билээ. Тэгэхээр манай залуучууд тийм залуучууд болоосаа гэж хүсэж байна. Үнэхээр энэ ертөнц гişний хорон муу болж исэн ч итгэлээрээ улам бүр Бурхан руу урагшлаад итгэл дотроо улам хүчрэх хүн болоосаа гэж хүсэж байна. Итгэлээрээ илүү өсдөг байгаасаа гэж хүсэж байна. Тэгэх юм бол та бүхний энэ сонсож байгаа үг, энэ залбирал, энэ нөхөрлөл, сайн мэдээ тараах чинь бүр илүү та бүхэнд өөр харагдаад өөр болох бол. Мэдрэгдэж байгаа нь ч өөр гэсэн үг байхгүй. Яг нөхөрлөл яг адилхан байгаа юм. Итгэл өсөхгүй байгаа учраас.
энд өнгөрүүлж байгаа цаг хугацаагаа хэрхэвч хоосон зүйл битгий байгаасаа гэж хүсэж. Итгэлээрээ өсдөг тийм залуучууд болоосаа гэж хүсэж. Бурхан биднээс хамгийн их харахыг хүсэж байгаа зүйл нь итгэл байхгүй юу? За Марк 16 дугаар бүлэг рүү очие. Есүс 11 дугаар ишлэл байна. Хамт уншийе. 7 хоногийн эхний өдөр эртээд тэр амьлаад 7 жөтгөр нь Есүсээр зайлуулагдж байсан Магдалийн Мариад эхлээд үзэгдэжээ. Тэр эмэгтэй явж урд нь Есүстэй хамт байсан хүмүүсийг гашуудан уйлж байх үед тэдэнд үүнийг мэдэгдэв. Тэд Есүсийг амьд мөн Мариад үзэгдсэн гэдгийг сонсоод итгэсэнгүй. Есүс эзэн дахин амьсныхаа дараа Магдалийн Мариад төрүүлээд үзэгдсэн тийм ээ. Тэгэхээр Есүс эзэн дахин амьсан байштай гэд хурж ирээд нөгөө гунгэлжсэн, шаналчихсан байгаа шавнар дээр орж ирээд хэлсэн чи яасан гэж. Итгэв үү гэж. Томас бас яасан бэлээ? Итгэдэггүй гэж. Би бүр хурууга хийж үзэхээс нааш, гараа оруулж үзэхээс нааш итгэхгүй. 12 дугаар 12 13 дугаар ишлэлийг бас хамт уншийе. Үүний дараа тэдний хоёр нь хөдөө явж байтал замд нь Есүс өөрийгөө өөр дүрээр тэдэнд илчлэв. Тэд явж үүнийг бусдаа мэдэгдэжээ. Гэвч тэд өнөө хоёрт бас итгэсэнгүй. Бас хоёр шавд нөгөө ингээд замаар явж байхад нь өөртөө үзэгдээд Есүс эзэн хэлж өгсөн шүү дээ, ойлгуулж өгсөн. Тэгээд тэр хоёр шав нь буцаж ирээд хурж ирээ шавнарт мэдэгдсэн чинь нэрээс харуул өнөө хоёрт бас итгэсэнгүй. Итгэлгүй байна гэдэг нь Есүс эзний сэтгэлийг, Бурханы сэтгэлийг хамгийн их гониглуулах зүйл юм шиг байна. Нэрээс хардаа. Тэрний дараа 14 дугаар ишлэлдэр нь дараа нь 11 шавийг тухлан сууж байтал Есүс тэдэнд үзэгдлээ. Түүний амьлсныг харсанд нь тэд итгээгүй тул тэдний итгэлгүй хатуу зүрхтэйг зэмлэв. Тэгэхээр бид нар жигсэн итгэлгүй байх юм бол Бурханд зэмлүүлэхээр зүйл болно гэсэн. Тийм байгаа биз. Би ч гэсэн одоо болчихсон байна л да. За болцсон байх юм бол хүүхэд маань надад итгээсэй л гэж хамгийн их хүсэх юм шиг байна. Аав нь энийг засаж өгч чадна гэдэгт итгээсэй. Аав нь үүнийг хийж өгч чадна гэдэгт итгээсэй. Аав нь бүхнийг хамгаалж өгч чадна гэдэгт хүн итгэдэг бол тэрнээс илүү баярлах зүйл өөр юу байгаа? Бусдыг нь аав нь хийгээд өгч шээ. Тэгвэл хүүхдээс хамгийн хүсэх зүйл нь юу гэж? Итгэх байхгүй, итгэх. Дэлгүүрт орсон чинь манай хүүхд гэж асуусан. Аава энэ их үнэтэй юм шиг байна. Танд мөнгө байгаа юу? Нэг бодлын яг хөө тэр хүүхдийг анханаас нь тэгээ хүмүүжүүлсэн болохоор болж ийн гэж бодох ч гэсэн нэг бодлоор гонигтай байсан. Аавыгаа тэгж харж байгаа юм бах та. Магадгүй бид нар жигсэн Бурханы өмнө тийм тохиолдол байх болов. Бурхан та хийж өгч чадах болов? Чаддаг бол та нэг ингэж туслаад өгчөөч. Энийг харуул Бурхан яах вэ? Гэж магадгүй юм тий. Марк 9 дугаар бүлэг дээрээс бас нэг юм үг гардаг. Сая санагдлаа. Энийг харъя. Нэг хилгүй өдөөлийн сүнс хүүхдийг нь баян гэл алах гал гэдэг нэг хүүхдийг Есүс эзэн чөтгөрийг хөөж өгөөд эдгээдэг тухай гардаг штэ тий. 21-ээс 24 дугаар ишлэл хүртэл уншийе. Есүс эцгээс нь тэр хэр удаан ийм байсан бэ гэж асуухад эцэг нь багаасаа энэ сүнс хүүг минь хөнөөх гэж үргэлж гал усанд шиддэг байлаа. Харин та юу ч хийж чаддаг бол биднийг өрөвдөж туслаач гэлээ. Есүс дуун та чаддаг бол гэв. Итгэдэг хүнд бүх юм боломжтой гэхэд хүүгийн эцэг би итгэж байна. Итгэлгүй байгаад минь туслаач хэмээн чарлав. Дизарол эцэг нь эхлээд тэгж асуусан тий. Харин та юу ч хийж чаддаг бол биднийг өрөвдөж туслаач. Энэ итгэсэн хэрэггүй, итгээгүй хэрэггүй. Энэ хүн итгэсэн байна уу, итгээгүй байна уу? Итгэхгүй байгаа үстэй. Юу ч хийж чаддаг бол гэж хэлэхгүй шүү дээ. Нөгөө 100-ын дараах шиг та үгээл хэлээч. Тэгвэл зарц маань идэгэн шүү дээ. Гэж болох байхгүй. Тэр чинь итгэдэг хүн байгаа. Гэтэл энэ та чаддаг бол
юу ч хийж чаддаг бол магадгүй бид нэр тэгж залбирч байгаа юм биш үү? Бурхан минь та тусалж чадах бол энэ асуудалд туслаач. Тэр чинь Бурханыг тусалж чадахгүй л гэж бодож байгаа гэсэн үг шүү дээ. Гэтэл энэ дээрээс Есүс эзэн та чаддаг бол гэв. Итгэдэг хүнд бүх юм боломжтой. Нэр тийм болов. Итгэдэг бол бүх юм боломжтой болов. Итгэдэг хүнд бүх юм боломжтой. Есүс эзэн тэгсэн шүү дээ. Та нарт гичний үр төдийхөн итгэл байх юм бол энэ ялан модонд үнцээрээ сугараад тэнгис дурга гихт тэр дагах болно гэсэн. Тийм зүйл байж болох уу? Болохгүй шүү дээ. Гэтэл гичний үр төдийхөн тийм жижигхэн итгэл байх юм бол тэр боломжтой гинэ. Энэ итгэл нь ямар итгэл вэ гэхээр жинхэнэ амьтаа итгэлийг хэлээд байгаа байхгүй. Жинхнээс амьтаа итгэл байх юм бол тэр хүнд боломжгүй зүйл гэж байхаа болно гэдэг. Яа, итгэж байгаа бурхан нь өөрөө бүх зүйлийг үйлдэж чадах бурхан учраас тэр бурханд бүх зүйлийг даатгаад эхлэхээр тэр нь боломжтой болоод эхэлдэг гэсэн. Ялан модонд үнцээрээ сугараа тэнгис дурга гэдэг чинь байж боломгүй үйл явдал үстэй. Тэгээс бид нар зүгээр сургамж авъя гэвэл ийм зүйлийг бодож болно. Би гэдэг хүн бүрэн өөр хүн болж өөрчлөгдөж амьдрна гэдэг үнэхээр хэцүү боломжгүй мэт харагддаг байхгүй. Хүн ер нь өөрчлөгдөн гэдэг хэцүү. Тэрийг мэдэж байгаа биз? Багасаа л чуулган дотор байсан хүмүүс байгаа. Би ч гэсэн одоо 17 жил байцлаа. Хүн өөрчлөгдөн гэдэг нь хэцүү юм байна. Тийм байгаач? Өөрийгөө их харж байгаа биз? Ямар өөрчлөгддөг вэ нөхөр. Уг нь дарчлаа л гэж бодсон чинь босоо гарч ирээд байгаа байхгүй. Гэхдээ байж тээ. Сүүлийн нэг зүйлийг жоох ойлгосон. Юу гэхээр жинхэнэ амьтаа итгэл байх юм бол тэр хүн өөрчлөгдөж болно. Болно гэдэг хаа. Итгэдэг бол боломжтой. Бидний дотор жинхэнэ тэр амьтаа итгэл байж явах юм бол болно гэдэг. Бурхны үгийг дагаад, Бурхны хүсэж байгаа шиг тийм хүн болж өөрчлөгдөж амьдрч болно. Хэрэг би нэрээ жинхнээсээ Бурхныг хүсэж байгаа хүн болоод өөрчлөгдөчих юм бол байна штэ. Юу ялан мод үнцээрээ сугараа тэнгис дургаснаас илүү том гайхамшиг гэдэг юм. Хүн нэг тэр мод тэнд ургаал биш, тэнд нэг тийм ач холбогдол өгөхгүй гэж дуусчихна. Гэтэл нэг хүн үнэхээр Христэд итгэж хүн болоод өөрчлөгдөд амьдрч байгааг нь харах юм бол тэр хүн үгүйсгэж чадахгүй гэсэн. Тэгэхээр та чаддаг бол гэв үү? Итгэдэг хүнд бүх юм боломжтой. Гэхдээ энэ хүн ингэж хэлж байгаа биз? 24 дээр нөгөө хүүгийн эцэг би итгэж байна. Итгэлгүй байгаад минь туслаач хэмээн яасан гинүү? Энэ хүн чин сэтгэлээсээ энэ үед хүсэж байгаа биз? Тэгэхээр манай залуучууд гэсэн итгэлгүй байгаад минь туслаач гэд Бурханаас бас гоох хэрэгтэй. Надад итгэлийг нэмээч гэд Бурхан илүү их залбирах хэрэгтэй. Тэгэх юм бол бид нэр Бурханд таалагддаг хүн болж амьдрч болно. Еврей 11-р бүлэг рүүгээ дахиад очие. Аруныгийн 6 дугаар ишлэл байна. Хамт уншия. Итгэлгүйгээр таалагдана гэдэг боломжгүй юм. Учир нь Бурханд ойртон буй хүн тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгчдад тэрээр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой. Ганцхан Библийн семинар дээр уншдаг үг биш шүү дээ, тийм биз? Итгэлгүйгээр таалагдана гэдэг нь боломжтой гинөө, боломжгүй гинөө? Би Бурханд ийм юм хийж байгаа юм чинь таалагдаж байгаа гэх нь үгүй. Чухал зүйл нь юу гэж? Үнэнхээр Бурханд итгэж байгаа бол тэр хүн Бурханд таалагдана гэж шүү дээ. Үнээр итгэлгүйгээр Бурханд таалагдана гэдэг нь боломжгүй. Учир нь Бурханд ойртон буй хүн тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгч тэрээр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой. Сая дүүргийн нөхөрлөл дээр Эхлэл 22-ийн 12 дугаар ишлэлийг сурсан шүү дээ. Та бүхэн Бурханаас шагнал авахыг ер нь хүсдэггүй юу? Тэр шагналаарч яах вэ? Тэгэл тэр деважны нэг болонд нь орж илээвэл тэгэл гоё шүү дээ тэр чинь тэгэл заавал шагнал авах гээд яах юм гэж бодож гинөө. Тэгвэл тэр шагналыг мэдэхгүй байгаа гэж бодож байна. Мэдээж бид нэг заавал нэг шагналыг авах гээд байгаа болно биш. Эзний нэгүсэлд хариулаад амьдрч байгаа л да. Гэхдээ л эзэн хүн бүрд үйлснийхэн дагуу шагнал өгье гэж биш. Тэгвэл давхар тэрийг хараад амьдрсан ч болно гэдэг. Мойсес шагнал руу харсан, Паул шагнал руу харсан, бүгдээрээ тэгэл Google амьдрсан юм чинь.
Тэгэхээр тэр шагнал нь ямар зүйлээ гэдгийг л жоохон ойлгохгүй эсвэл бас итгэж чадахгүй те тэгж амьдрч хийж магадгүй. Тэгэхээр 2026 онд үнэхээр итгээд тэр шагналыг олж авахын төлөө жинхнээсээ сайн амьдраасаа гэж хүсэж байна. Тэгж чадах уу? Итгэжчэд л болно гэдэг хаана. Зүгээр энгийн штэ тэр чинь. Итгэжчэд л болно гэдэг хаана. Бид нарт үнэхээр бадтай үнний үг байхад чинь энд итгэжчэд л болно гэдэг хаана. Библи итгэжчэд л болох байхгүй юу? Тэгэх юм бол сүрэх болов? Сүрэхгүй гэдэг хаана хүмүүсээ. Хизээ нэгэн өдөр бидний итгэдэг бүх зүйл биднэрт бодит байдал болоод ирэх бол. Та бүхэн нэрэнд итгэдэг үү? Одоо бол харагдахгүй байгаа учраас бид нар энэ ертөнцид гологдоод л үл танигдаад л тийм ээ гадуурхагдаад амьдарч байна. Хэсэг хугацааны дараа миний итгэжсэн бүх зүйл бодит зүйл болоод миний нүдэн дээр жинхнээс ирэх бол. Тэгэхээр итгэл дотроо баттай зогсоосоо гэж. Итгэлийнхаа эхлэлийг эцсээ хүртэл бат сахиасаа гэж үсэж. Тэгэх юм бол итэг зүйлээ бид нар харах болно. Энийг харуулаадахыг. Энэ үний хэлсэн үг их гоё санагдсан. За хамт уншийе. Бид харж чадахгүй зүйлдээ итгэх нь итгэлийн үүрэг. Тиймхүү итгэсэн зүйлээ харах нь итгэлийн шагнал юм. Харагдахгүй байгаа зүйлсд одоо яах вэ? Итгэх шүү дээ. Тэгвэл тэр чинь итгэлийг хийх ёстой ажил нь гэсэн үг. Харагдахгүй байгаа юм чинь итгэхээс өөр аргагүй. Тэгвэл тэгж итгэсэн зүйлээ хожим хойно харах нь итгэлийн чинь шагнал юм ба. Бид нэр диваажин хардаг үлээ? Харахгүй. Гэхдээ яадаг үлээ? Итгэдэг. Тэгвэл тэр шагнал болгоод тэр диваажин харах бол. Харна гэдэг чинь тэнд жинхнээсээ байх болно гэсэн. Еврей 11-ийн 14 дугаар ишлэл. Хамт уншийе. Харин тэд үлэмж дээр нутгийг хүсэж байв. Тэр бол Тэнгэрлэг орон мөн. Тиймээс бурхан тэдний бурхан гэж нэрлэгдэхээ ичээгүй юм. Учир нь дээрээр тэдэнд хот бэлджээ. 13 дугаар ишлэлдээс харах юм бол тэд нар бүгдээр амлалтуудыг хүлээж аваагүй. Нэгсэндээ энэ ертөнцөөс өгч байгаа тэр гоё сайхан амлалтуудыг хүлээж аваагүй. Тэгэд энэ ертөнцид харийн гадны хүмүүс түр оршин суугчаар амьдрсан. Яагаад? Тэр хүмүүс тэр мөнхийн орон өөрт нь бэлдсэн байгаа жинхэнэ хот байгааг тэд нар итгэсэн учраас энэ ертөнцийн зүйлийг хүлээж аваагүй. Тэгээд тэр хүмүүс тэр хотод очичихсан ба. Авраам хаана байгаа вэ? Диваажинд байгаа шүү дээ. Тэр энэ газар дээр өгсөн амлалтуудыг, энэ газрын сайхан зүйлийг хүлээж аваагүй, энэ газар дээр бүх насаараа майханд амьдэрсэн шүү дээ. Яаж тэгж чадсан бэ гэхээр итгэжчихсэн байхгүй. Авраам жинхнээс итгэцэн. Тэгээ итгэлээр амьдэрсэн. Та бүхэн диваажинд орно гэдэгт итгэдэг үү? Диваажин байгаа гэдэгт итгэдэг үү? Тун удахгүй итгэж байгаа зүйлийг харах бол. Тэр Тэнгэрлэг оронд бид очих бол. Тэр чинь хүнийг тайвшруулахын тулд гаргаж ирсэн зохиомл зүгээр хий хоосон тайтгаруулах үг биш. Энэ нүдэнд харагдахгүй л байгаа болохоос ш тэр энэ нүдэнд харагдаж байгаагаас ч илүүгээр бодитоор тэнд оршин тогтноод байж байгаа. Тэгээ эцэстээ тийш орно. Үлийн итгэл ямар агуу вэ? Ямар гайхалтай вэ? Тэгэхээр манай залуучууд итгэлээр ухрагсад бус харин итгэж амийг хадгалдаг залуучууд болоосэй гэж хүсэж байна. За 38 10-ын 38 39 дугаар ишлэлийг уншаад тэгээд өнөөдрийнхээ үгийг дуусгая. 10-ын 38 39 хамт уншийе. Харин зөвд хүн минь итгэлээр амьдрна. Хэрв тэр ухрах аваас сэтгэл минь түүнийг ис таална. Бид сүрэл рүү ухрагсад бус харин итгэж амийг хадгалагсад билээ. Итгэлийн залуучууд болоод 2026 онд амьдраасаа гэж хүсэж байна. Энэ 10-ын 38 дээрээс харах юм бол нөгөө 3 ишлэл дээрээс нэг жаахан өөр байгаа. Юу вэ гэхээр харин зөвхт хүн минь итгэлээр амьдрна. Гэсэндээ миний зөвхт нэгэн итгэлээр амьдрна гэж бурхан өөртөө хамааруулж хэлсэн байгаа байхгүй. Бусдын дээр нь бол минь гэж гарааг байгаа. Тэгэхээр бурханы зөвхт хүн болоод итгэлээр амьдрсан 2026 он байгаасай гэж хүсэж байна. Хамтдаа залбираад дуусгая. Би нарыг хайрладаг бурхан танд чин сэтгэлээсээ талархаж байна. Та бид нарыг аврахын тулд эзэн Есүсийг энэ газар руу илгээн түүний загалмаа дээр урсгасан тэр үнэт ариун цусаар бүхий л гим нүглийг маань угааж өгсөнд баярлалаа. Зөвхөн итгэсэн төдий байхад бурхан та тэр итгэлийг маань хараад мөн хамийг өгөөд бурханы хүүхэд болох эрхийг өгсөнд үнэнхээр их талархаж байна. Мөн энэ газар дээр
өөрийн бий болох чуулганаа өгөөд энэ чуулган дотор биднийг нөхөрлүүлж байгаа талархаж байна. Энэ чуулганаар дамжуулан Бурхан та хүслээ тунхаглаж үгээ ойлгуулж өгч байдагт үнэхээр их талархаж байна. Мөн энэ чуулганаар дамжуулан аврагдаагүй байгаа хүмүүсийн сүнсийг аварч өгч байгаад үнэхээр их талархаж байна. Эзэн таныг ирэхээс өмнө бид нар энэ газарт илүү олон хүмүүст сайн мэдээг тарааж чадхад та бидэнд туслаарай. Бид нар эзэн таныг ирэх өдрийг хүртэл энэ цэвэр сайн мэдээг эцсээ хүртэл тунхаглаж чадхад та туслаарай. Манай сүм чуулганыг сахин хамгаалаад энэ чуулганаар маань дамжуулан авралыг үйл ажил илүү хүчтэй тараагдахад та туслаарай. Тэр ажлын төлөө бид нар энэ газар дээр улам бүр итгэж амьдрэх хүмүүс болоход Бурхан минь та бидэнд туслаарай. Бид нар заримдаа итгэлгүй зан гаргаж Бурхан таныг мартах үеуд олон байсан билээ. Одоо бид нарт шинэ цаг хугацаа, шинэ боломжийг өгвөл бид нар бүр илүү итгэж Бурхан таны өмнө үнэхээр үнэн чударгаар хүчтэйгээр амьдрэх хүмүүс болоход та бидэнд туслаарай. Өнгөрсөнд байсан бүхий сул дорой мөхс байдлыг минь Бурхан та уучилж өгөөрэй. Тиймээс бид нар Бурхан таны өмнө итгэлээр эсэргээд илүү хүчтэй амьдарч чадхад та бидэнд туслаарай. 2026 энэ шинэ ондоо бид нар илүү Бурхан таныг харахад зохистойгоор амьдарч чадхад та бидэнд туслаарай. Энд байгаа манай залуучуудыг манд Бурхан та хайрлаад илүү их нэгүслээ ерөөлөө буулгаж өгөөч гэж танаас хичээнгүлэн гуйж байна. Ирж байгаа бүхий л шинэ цаг хугацаанд гэр бүлийнхэн нь аврагдсан тийм залуучууд болоход та туслаарай. Эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Аамен.